Өнөөдөр чилэр багш нь витийн теорем дээр дахиад хоёр бас хүүхдүүдийн асуугаад өгдөг жишээ бодлогыг оруулла. За x квадратаас тэн 3x дээр нэмэх нь a квадрат тэнцүү тэг тэгштгэлийн шийдвүүдийн буюу язгууруудын квадратуудын нийлбэр нь 175 та тэнцүү бол a-г олгцсон том бодлого байна. За энэ бодлого дээр бүгд дээрээ бодохдоо витийн теорем биччихье. x1 x2 буюу шийдвүүдийнх нь нийлбэр нь b-ийн өмнөх коэффициентийг хасах тэмдэгтээ аваад a x квадратын өмнөх x өмнөх коэффициентийг хасах тэмдэгтээ аваад x квадратын өмнөх коэффициентд туваах буюу 1 туваахаар 3a гараад ирнэ. За үржүүр нь шийдвүүдийн үржүүр нь буюу x1 x2-ийн үржүүр нь c квадратыг хуваах нь a буюу үгүй c хуваах нь a буюу a квадратыг хуваах нь 1 гээд a квадрат гараад ирэх нь байна. За тэгвэл би эндээс энэ дээдлийнхэн дэгштгэлийг аваад x1 дээр нэмэх нь x2 тэнцүү 3a гэдэг дээр x1 дээр нэмэх нь x2-ийн квадрат тэнцүү 3a-гийн квадрат буюу хоёр талын квадрат зэрэг төвшүүлчихэж байгаа. Тэнцэтгэлийн хоёр талыг квадрат зэрэг төвшүүлэхэд ямар ч чанарын өөрчлөлт гарахгүй. За тэгээ энийгээ задлангууд x1-ийн квадратаар нэмэх нь 2x1 x2 нэмэх нь x2-ийн квадрат тэнцүү 9a квадрат гараад ирнэ. За тэгвэл x1-ийн квадрат дээр x2-ийн квадратыг нэмсэн нь буюу язгууруудынх нь квадратуудын нийлбэр 175-гийн өгцөө учраас би энэ хоёрыг нийлүүлээд 175-гийн өчөж чаа. За тэнгууд нэмэх нь хоёрыг үржих нь x1 x2-гийн ороод ирч. За тэгвэл бид нар витийн теорем бичиэд x1 x2-ийн үржүүр a квадрат гэдээ өгсөн байгаа учраас олцсон учраас энэ x1 x2-ийн хооронд a квадратыг орлуулахаар нэмэх нь 2-ыг үржих нь a квадрат тэнцүү 9a квадрат гараад ирнэ гэсэн үг. За тэгвэл одоо энэ 2a квадратыг ийшээ гаргаад хасчих юм бол 7a квадрат нь 175-та тэнцээд a квадрат нь 0.25-та тэнцэхээр a маань өөрөө нэмэх хасах 0.5-та тэнцэнэ гэсэн үг. Хоёр талаас язвар аваад. За дараагийнх нь бас хүүхдүүдийн асуугаад байдаг жишээн дээр 9x квадратаас тэг 18mx хасдаг нь 8mx тэг 16 тэнцүүтик. За энэний хувьд хүүхдүүд бас жоохон толгойн нэргэд өгдөг. Бидний хувьд x квадрат x2 мал хувьсагч бусдын тоо гэж үзэхээр a гэдэг тоо нь 9, b гэдэг тоо нь хасах 18m, c гэдэг тоо нь хасах 8mx тэг нь 16 гэсэн юм яхна уу. Үг бах нэ. За тэгвэл витийн теоремоор бичгээр x1 дээр нэмэх нь x2 мал b хасах тэмдэгтээ аваад a-гийн а тоох хэвчээ учраас b маань хас 18m эс учраас хасах тэмдэгтээ авахаар нэмэх 18m болоод а тоохоор 9 тоогаад 2m гарч ин гэсэн үг. А үржүүр нь c хуваах нь авах хэвчээ учраас x1 x2-ийн үржүүр тэнцүү c гэдэг маань хасах тэмдэгтээ 8m эс гэдэг нь 16 гэхээр хаалтын задалчаар 16-аас тэг 8m болоод хуваах нь 9 гэдгээр нь витийн теорем маань багш нь бичсэн байна. За тэгвэл нөхцөл дээр нь болохоор x1 нь 1 тэгштгэлийн нэг язгуур нь нөгөө язгуураас 2 дахин их байх m-ийг олгцсон байсан учраас нэг язгуурын x1 гэвэл нөгөөтөөс 2 дахин их байх гэхээр 2x2-тэй тэнцэнэ гэсэн үг. За тэгвэл одоо энэ x1-ийн хооронд 2x2-ыг би энэ дээр орлуулцгаа гэсэн үг. Орлуулахаар 2x2 дээр нэмэх нь x2 тэнцүү 2m-тэй тэнцүү гэдгээс x2 гэдэг маань 2m гээд 3x2 маань 2m гээд x2 маань 3/2m болчихж байгаа. За тэгвэл x2 нь x1 нь 2x2-тэй тэнцүү учраас x1-ийг олохдоо 2-оор x2-ыг үржүүлээд 3/4m гараад ирж байгаа. За тэгвэл x1 x2-ыг би m-ээр хамаатуулаад олцсон байжсэн чинь энэ хоёрын үржүүр маань 9/16-аас тэг нь 18m-тэй тэнцүү гэсэн учраас x1 x2-ийн үржүүр маань x1-ийг x2-оор үржүүлсэн хэлбэр нь энэ. M-ээс хамаатуулсан хэлбэрийг үржүүлээд 9/16-аас тэг нь 8m-тэй тэнцүүлэнгүүт тэнцүүгийн хоёр талд 9 гараад ирж байгаа учраас 9-үүд нь хураагдаад эндээс 8m квадрат тэнцүү 16-аас тэг нь 8m болоод ирэнгүүт тэнцүүг нэгтэл рүү шилжүүлэнгүүт 8m квадрат дээр нэмэх нь 8m хасдаг нь 16 буюу квадрат тэгштгэл болж байна гэсэн үг. Тэгэхээр бид нэр квадрат тэгштгэл боддог зөндөө арга утсан учраас тэндээсээ m-үүдээ олох юм бол m тэнцүү хас 2, m тэнцүү 1 гэсэн яах нь 2 шийдтэй байх боломжтой байна гэсэн үг байна.